Сайн байцгаана хүүхдүүд ээ. За манай өнөөдрийн шидэт харандаа болоо эхлэхэд бэлэн боллоо. Орцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Олонлогт сургуулийн 5 ангийн сурагч Амина. За дараагийн хүүхэд. Намайг Атар сахны Ишиглэн гэдэг. Би 9 настай. Би 156 дугаар сургуулийн 4 ангид сурдаг. За дараагийн хүүхэд. Намайг Уу Марл гэдэг. Би 156 дугаар сургуулийн 4 ангийн А нэг ангийнх тийм ээ. За дараагийн хүүхэд. Намайг Сэжвийн Содном дөлж гэдэг. 3 Б ангийн сурагч. Оо 156 дугаар сургууль. 156. 56. За дараагийн хүүхэд. Мишель. Мишель дараагийн хүүхэд. Ариун заа. Мишель Дарин зөө хоёр нэг анги уу? Аа. 3 А. Дөрвийн ямар үлэг вэ? Би 3 А. Оо 3 дугаар. За. За ингээд өнөөдөр оролцож байгаа хүүхдүүд нэг хөгжилтэй дүр өөрсдөө зохиол зуръя. Бас л нөгөө дүрсээсээ эхлээл хамраасаа эхлээл ингээд зургийг зурчих. Та нарт ийм биерэн пластмастер байгаа. Энэ нарийнч гарна, гаралт нь, бүдүүнч гарна. А тэгээ энүүгээрээ сайхан ингээд биерэн пластмастер зурах чи их гоё штэ. За ингээд эхлэх үү? За эхлээд үү штэ. Нэг ийм дүрс зурч. Бид нар хамарнаас эхэлдэг гэсэн тийм ээ? Оо. Та нар нэг шавж орхон нүд байна гэж битгий бодоорой зөө юу. Энэ маань нөгөө зурах гэж байгаа юмны маань ам нь байгаа шиг. За бид нэр аль болохоор одоо зурж байгаа юм аа хөгжилтэй дүр зохиож ингэж гаргаж ирж зурах. Өө эндээс нь аваад ингээ холбочих. Мөдхөн зурах гэж байгаа амтны маань хушуу гараад ирнэ. Энэ ер нь бараг л юу яан да. Оо. Нүд нь гараад ирлээ. Нүдэн дунд нь цагаан хийчлээ. Хар нүдийг алаглуулчлаа. Том алаг нүдтэй юм байна. Амтан байх нь шүү дээ. За нүүрнийх нь хэлбэр гараад ирсэн шүү. Одоо нэг юмыг л хийж эхлэхэд л одоо ер нь энэ чинь ямар юу гэж. За ингээд ирэхлээр л юуг нь мэдэх бах уу тийм ээ? Ямар юу вэ? Ямар амтан бэ? Бух. Оо. Энэ дээр нь хэд үс хайчихдээ. За энтэй нь яг энэ тэнцүү хэлбэрийг ингээ гаргах тэр. Оо, та төмсөг хийж өгнө. Тэгвэл бих гоё болно. Чихэн гараад ирлээ. За манай 3 4 5 дугаар ангийнхан бол ер нь зургийг бол сайхан зурна дөө. Ингээл дүрээ улам тодтоход ингээ яваад байгаа юм. Энэ бугч энэ дээрээс ингэж нэг гурвалжин дүрсрэх үү ийм сүдгэр юм хийчих. Одоо энэ гурвалжлаад ингэж орж ирсэн ээ. 100 дугуулаа өвчиж шүү дээ. Оо сүдгэр. Би энэ болохоор тэр чинь наашаа харахлаар нурууны бөхтөр үйдий. Бухч. За одоо хөл хийхэд амархан. За энэ энгэрийн бол яг уу цээжийн ингээ хийч. За хөл гэд нэг юм гарч ирнэ. Хөл нь болохоор энэ хүнтэй. Ингээд энд нэг нуглараад ингээд хийчих. Оо тэг салаад ураад. За нөгөө талынх нь юу нь яах вэ? Ингэж орж ирээд, ингэж орж ирээд бас ингэж ороод ирж байгаа. Ийм л юм ерөөс. Урд хоёр хөл нь гараад ирж байгаа биз? Маш ингэж. За гэтэл чинь ард талын хөл нь ерөөс ингэ ороод ирж байгаа. Ингэж. Ингэж. Энэ юу дээ? За нөгөө сүүл гэдэг нэг гайхалтай. Энэ хавьд гарчдаг юм шиг. Энэ үл яг нарийнаас бүдүүн рүү ингэж яваад энэ дээрээ ингэж оруулаад. За ингээ хэлбэр маань яг гараад ирж байгаа юм да. За ингээ засах юм байвал яг зарим хэсгийг ингээ тодруулаад нүднийх нь тэтлээ тийм ээ. Одоо энэ дээр гол тод авах өнгөчин болохоор энэ юу гаа нүд иймэрхүү мэгт орж ирвэл нүд нь улаанаар эгдчихсэн чи бас. Тийм ээ. Нүдээ тод гаргачихвал дүр маань гоё болоод гараад ирж байгаа. За тэгээд энэ энэ палмастраараа будахта жигдхэн хөнгөн дараад тийм ээ ингээл явчих шүү дээ илээд. Тэгтээ чи хурдан бодогдно. А ингээл чанга дараад байвал энэ чинь тийм ээ. Нөгөө палмастрал дүргдэд байна гэсэн үг байхгүй. Зүгээр ингээл илээд зөөлхөн дараад ингээ бодчихно. Энэ чинь нөгөө биерэн учраас биернийхээ үзүүрийг сайхан мэдрээл ингээд бодчихно. За чихний энд яга харж ирлээ. За цагаанаар үлдээх юм энэ зовхигийн цагаанаар үлдээчих. Энэ цээжийн цагаанаар үлдээчих. За эврэл яах вэ? Ингэсгээ бодчих бодно. Тийм ээ. За ингээд хэдүүлээ будангаа яах вэ? Авьяасаа үзүүлдэг тий. Аминагаас эхэлтий. Амина юу тэрсэн? Шүлэгтэй ирсэн. За шүлэг уншиж. Намар намар нартай да, налгар сайхан намар да, намартаа би дуртай да, алим жимсэн гоё да, трактортай намар, хадлантай намар. За. Юу юу? Намар намар нартай да, налгар сайхан намар да, алим жимсэн гоё намар, трактортай намар, хадлантай намар. За. Чи нэг онцгой таалга нэг дэс нэг онцгой таалга. Бүдүүн хүн бүсээс бүсэлж чаддгүй тэр хүн бэ? Юу вэ? Бүдүүн ийм хүн тийм ээ? Бүсээ бүсэлж чаддгүй. Ингээд өөрөө бүсэж чадахгүй хүнээр ингээд бүслүүдэд байхлаараа биш үү? Гэрээ хошлон. Зөв байна уу? За юм та. За. Их шиг гэдэг нь юу тэрсэн? Дахиад нэг байгаа. А дахиад нэг байгаа юу? Нөгөө нэг авдран дээр алт аяг сар тэр юу вэ? Сар. Үгүй ээ. Аа. Чи өөр юм уу? Би хариултыг хэлчихлээ гэж бодсон ба. Авдран дээр алт аяг сар тэр юу вэ? Сар тэр юу вэ? Энэ чи бас их сонин онц гараад ирлээ шүү. Толгой эргүүлмээр юм. Авдран дээр алт аяг алт аяг байж байгаа. Сар тэр юу вэ? Сар тэр юу вэ? Аяган туссан сар. Үгүй ээ. Биш үү? Биш. За. Бурханд өргөсөн цоолоо байж болох уу? Биш. За яана чи бууж өглөө шүжиг сонио онцгоороо төрлөө хүй. Бууж өглөө. Ансаг. Ястаа толгой ихсэлтэй хүй. Багшигаач мад тавилаа та. Ихсэгдээ юу тэр вэ? Дуутай. За дуугаад болчих. Зинг багаарт бүжиглэх цэцэг талын ирвэхи. Хөгжин надан хэнцэрлэн хөрхөн өгтэй дэлхан. Эжин нэн охин би ихрэх охин би харин думсан охин би хамгийн нандин цэцэг би. За сайхан дуу дууссан их шиглэндээ баярлалаа. Марал юу тэрсэн? Шүлэгтэй ярьсан. А? Шүлэг. Шүлэг. Аа шүлгээ өндөр дууч дуугаар. Аа сонсгоо юм уу? За тай тай тай. Би тарих, чи тарих, би бинийгээ хардгуу тарих тэр үе. Би тарих, чи тарих. Би бие хардгуу тарих. Дэлхий. Гү. Аа. Бас энэ бас хэцүү. Би сонсоогүй. Тэгтээ зүйлдэх гэж үзье. Би тарих, чи тарих, би бинээ хардгуу тарих. Тийм ээ? Юу гэж болох вэ? Хөлбөр. Хөлбөр. За чиний дөхүүдэд тэгчихтэй амьтсан юм уу? Гү. Аа юу юм? Ам амгүй зүйл. Амьгүй зүйл. За бууж өгье. Имэйл. Имэйл. Өө имэйлийн хоёр бүрэг чинь бие биенээдээ харддаггүй шүү дээ, тийм ээ. За. За баярлалаа. Гэсэлээ. Марал. Шүлэг ан шүү дээ. Хар ус самардаггүй, хаалга алдаж өсдөггүй, хайж ангаалгаж тавьдаггүй, хайлган Монгол ухаан. Сав хоосон буцаадаггүй, санснаа биелэн тооцдоггүй, сар өдрийг тавдаггүй. Сарвал Монгол ухаан. Уурган нээгүүр алхдаггүй, усан ам гардаггүй, утас сагдаж өгдөггүй. Уужуу Монгол ухаан. Зөөхий сүгэ өргөдөг, зөв сонинд идэг, зөв эр гэж тойрдог. Зөөлөн Монгол ухаан. Найр хийвэл ерөөдөг, наадам хийвэл урддаг, нас ахиул томоождог нандин Монгол ухаан. За баярлалаа. Марлаа. Би ансгаа талбай. Баярлалаа би шүлэг байна. Чи бас сонсох юм уу? За Авдар татар арзгаар бардгар хурганы арс тэр үе. авдар дотор арзгаар барзгаар хурганы арьс гэхлээрээ биш үү? Хүнд байд юм байна. Хүнд байдаг болохоор хүнийх нь биш үү? Нүүрэнд байд юм байна. Нүүрэнд байдаг болохоор ам байд юм байна. Ам дотор чи шүд байд юм байна. Шүд юм аа. Хэцүү тав уу? За баярлалаа баярлалаа. Содомдорж. За манай ди содомдорж гэж мундаг зохиолч байдаг тийм ээ. Чиний нэртэй адилхан. Содномдорж гэж бас нэг сайхан бөхүй тийм ээ. За содномдорж хүү Онцог даалга. онцог таалгана. За бодон бодон бодол төрн сан сан санаа төрнө. Авдран дээр алтай гэдэг тэр юу үе. гинэ? Авдран дээр алтай. Төрний ихэл биш. А? Авдран дээр алтайг өөр үү? Онцог. Түр онцог гэсэн шүү дээ. Үгүй. Миний нөгөө нэг ингээд хариулт асуухгүй энийг хариултгүй. Аа. Чи чи юу гэлээ? Нөгөө нэг авдран дээр алтаа яг сар тэр яваа. Аа тийш дээ. Чиний болохоор Авдран дээр алтай. за ёстой нөгөө юу? Зул. Зул. Биш ээ. Бас биш үү? Биш. Авдран дээр алтайг. Яас хэцүү юм бэ гэдэг. Ойролцоо ирнэ өөр өөр хариу гараад ирсэн. Би толгой эргэчлээ. Бууж өглөө содон дөржөө. Сар. Нав. Ваа би түрүү тэгж дэлэх гэж байсан байхгүй. Оо мөсөн төр мөнгө олгох гэдэг чи. Гүү багшаа. Авдран дээр алтай. Бас тэг тийм үү? Гүү тэр би тэрийг асуусан. Оо за. Тэгээ тэр нь сар тийм ээ? Нар нар. А нар юм уу? Тийм. Оо за. Өөр онцгой юм чи. Тийм. За баярлалаа содон дөрч. Мишель. Дуутай. Шүлэг. А? Шүлэг. За шүлэг болчих. Чанга дуу. За байж гараа. Энэ Мишелийг юм гэж. Та нар чи яасан бол онших таалагдах. Тэгээ бүр таардаггүй хүүхдүүд бай. Мишелийн шүлэг ямар шүлэг вэ? Өө тулгамдаад мартчихдаг юм шүү. Эхэлж ихтэй юуны тухай? Заримдаа тэгдий харин яг мэддэг юм а гэнтгийн дүнших гэхлээр гацдгийг шүү дээ. За санаж байгаарай заяа. Одоо ороод ирнэ. За. За заяа ямар шүлэг. Шүлэг үү? За шинжлэх дугаар. Би Монгол хүн аргалын утаа боргилсан малчны гэрт төрсөн би атархээр нутгаа өлгийн минь гэж боддог. Зинхэр манан сундалсан алсын бараг ширтэд цэлгэр сайхан нутгаа сэтгэл багтан харахад үлээж байгаа салхинд үнсэж байгаа юм шиг өршөөлт ижимхэр илээж байгаа юм шиг энэрэнгүй сайхан санагдаад элэг зүрх минь догдолж хасгүй баярын нулимс хоёр нүдийг минь бүрвдэг. За баярлалаа. Мишээ сандсан. Яах вэ? За тэгээд танилцуулан явж. За чи дахиад нэг бод. Одоо санагдана. Амина том болоо ямар мэргэжилт болох вэ? За юуны багш? Монгол хэлний багш. Зураг сайн зураарай. Тэгээд зургаараа хүүхдүүд монгол хэлээ заавал гэхгүй сонирхолтой болно шүү. Хүүхдүүдээрээ дандаа үлгэртэн зориулсан, өгүүлэгтэн зохиолсон зургууд зуруулаа, тийм ээ. Ихсэгдэн ямар мэргэжилт вэ? Зургийн багш. Миний ижил мэргэжилт. Болж байна. Марал ямар мэргэжилт вэ? Бүжигчин болох. Бүжигчин болно. Содном дээр ямар юм? Галсан өгч зураач болоорой заяа. Мишель ямар мэргэжилт вэ? Багш. Мишель багш чинь одоо юуны багш вэ? Математик. Болж байна. Нөгөө шүлгээ санав уу? Болдгоо юм. Ариун зэ. Бүжигчин. Бүжигчин болно. За чи чинь онцгой таалгана гэдэг ба тийм. За. Газар доор шүү дээ. Гахаа ингээл таргалаад өвчий. Газар доор гахай зулцгал. Газар доор ингээл гахай зулцгалаад ингээл тэгэл услаад явахтаа улам олон болоод тэгэл дээш ишнэ гарч ирээл намар хураагаад авахтаараа төмс үйдэг байхгүй. Үнэн үү? За баяр. Санаагүй л юм шиг лээ. Аргалын утаа бүргэлсэн малчныг төрсөн шүү. Ээжийн тухай шүлэг шүү. За. Яг уу чи зургаа сайхан зурчих заяа. Одоо аргагүй бас толгомдсон байна. За ингээд зургаа үзүүлье. За ингээ бүтээл төрөх агшин. Энэ сайхан агшныг эхлүүлэхээр Амина авиаслаг зураач Аминагийн бүтээлийг үзнэ. За Аминагийн өхөр бол маш гоё болсон. Яг л ингээд харахад наашээр ногоон талд дур ингээд далхаад ирж байгаа. Одоо сайхан өхөрийн эр өхөр тийм ээ. Бөхтийц ингээд нааш явж шít. Сүүлдээ савлцсан. Сарлаг маягийн биш үү бас эвэртэй сардагч байдгийн шít. За ингээд сайхан зур зурсан Амина да улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Ихшиглэн тэр Ихшиглэнгийн онцлог бол өхрийнхээ нөгөө эврийг их гоё сүртэй гаргаж ирснээр тэгээд хэлбэр нөгөө биендээ зохицсон. Маш гоё уран дүрслэлтэй зурсан. Ихшиглэндээ амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Марлынхан зургийг тэр жигдэхээ манай тэр хөөл энэ төр нь бол их гоё шүү дээ. Ерөөсөө яг л ийм бийд. Тэгээд наашаа тэр хушуугийн их юу гаргаж шít. Хэтрүүлэгтэй гаргаж ирж шít. Ингээд нүд нь ингээд халаац сайхан хөрийг маш гоё зурсан шүү. Маралдаан улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Содном дөрж. За Содном дөржийн өхөр өстэй гоё. Тэр үнэхээр гоё донж хэлбэрийг тэр хамрын нөхөн тэр бол маш хэтрүүлэгтэй. Шог зураг яг Google-д кино зургийн төрхтэй ийм сайхан зураг зурсан. Сайхан алаг үнэ өхөртэйгээ наашаа алхаж явна шүү дээ. Сайхан зураг зурсан Содномдоо улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Мишель. Гоё гоё. Хүүхэд болгон ингэж өөр өөрийнхөө гоё дүрсэлдэг. Тэ? Ийм сайхан зураг зурсан Мишельд улам их амжилт хүсье. Бас их гоё шүү. Хэтрүүлэг энэ төр нь үнэхээр гоё. Дараагийн авьяасаг зураач Ариун Заяа. Жигтэй. Тэр. Ийм сайхан сайхан зургуудыг өнөөдөр зурлаа хүүхдүүдээ. Зургаа сайн зурж байгаараа. Ариун Заяадаа амжилт хүсье. Ингээд багш нь яадаг вэ? Бэлгэн гардуулнаа. Луута гэж энэ тоглоомоо гэр бүлээрээ ч гэдэг юм найз нөхдөдтэйгээр чөлөө цагаараа сайхан тоглоорой. За яа. За бүүн энэ солонго гэд энэ цэцэг нүр чихрийн хам. Багш нь гардуулж байна. За амжилт хүсье. Солонго бүр мэдчихээ аваарай. Амжилт хүсье. Амжилт хүсье. Ээ энэ чи нөгөө ийшээ солигдох нь. Чинийх чи нөгөө суперман. Тий. Одоо багш нэг. Хадуулж гिच гээд байд. А чамд энэ цасан гүн юм уу? Юу юм энэ? Оо, лодо морь. Одоо морь. Тарлаа. За та хоёрт энэ эсний үлгэрийн хөөрхөн бат. Эвлүүлээрэй. Амжилт хүсье. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай.